Өнөөдөр минь төргий Photoshop CC 2015, Photoshop CC 2017 програмын үндэс гэсэн нэртэй хичээлийг эхлүүлж байна. За энэ хичээлийн хөтөлбөр нь 100 видео хичээлээс бүрэлдэхүүн ба хичээл бүрд зориулсан дасгалын файлуудтай. За нэг видео хичээлийн үргэлжлэх хугацаа 5-13 минутын хооронд гэж үзэж байгаа. Нэг видео хичээлд 1-2 сэдвийн ойлголтыг багтаасан болно. За нэг видео хичээлийг үзэж ойлгоод дасгалыг дагаж хийгээд өөр юм болох хугацаа 30 минут гэж үзэж байна. За ингээд 50 цагийн хичээлийг та нарт тайлбарлаж байна. 75 дугаар видео хичээлээс эхлээд Photoshop CC 2017 програм ашиглан хичээлийг үргэлжлүүлэн хийсэн ба хичээлийн төгсгөлд Photoshop CC 2017 програмд ямар ямар боломжууд нэмэгдсэнийг бонус байдлаар 7 видео хичээлийг оруулсан болно. За ингээд үзэх юм их байгаа тул шууд хичээлээ эхлэе. Энэ хичээлийн хэсэгт зургийн файл дээр 2 удаа тавшилт хийхэд Photoshop шууд нэгдэхээр яаж тохируулга хийхийг үзнэ. Macintosh дээр өөр тохируулга байдаг. Дасгалын файл гэсэн хавцанд байх 01 дугаар дэд хавцанд дах зургийн файлуудыг харъя. Энд дөрвөн ижлэх нэртэй welcome гэсэн файлууд байна. Энэ дөрвөн зургийн файл нь тус бүр дээр өөр өөр файлын өргөтгөлтэй байна. PNG, TIFF, PSD, тэгээд JPEG гэсэн дөрвөн өргөтгөлтэй байна. Photoshop дээр ажиллаж байхад энэ дөрвөн файлын өргөтгөлөөр зургийн файлуудыг хадгалж болдог. Энэ тухай 6 дугаар бүлэгтэр дэлгэрэн гүйцэн. Энэ файлын хөтчдөр дөрвөн файлыг өргөтгөлийг харуулгаагүй байна. Тийм учраас өргөтгөлийг харуулах тохиролцоо хийж үзье. Үүний тулд одоо энэ Windows 7 үйлдлийн систем дээр бол Tools гэсэн зэстэр давшоод Folder option буюу одоо folder-ын сонголт гэсэн хэсэг рүү ороод Zip гэсэн tab дээр туршилт хийгээд Hide extension for known files types гэсэн төвчлөгийг авна. Ингээд apply хийгээд OK дарахад бол энэ дөрвөн файлын өргөтгөлүүд нь гарч ирж байгаа. Энэ дөрвөн файл тус бүр жишээлбэл JPEG, PNG ч юм уу эсвэл TIFF нь болохоор тус бүр өөр юм гэсэн харгалзах програмуудыг ажилуулдаг Windows дээр. За жишээлбэл энэ TIFF зургийн файлыг хайлт шууд 2 удаа тавшилт хийхэд би энд шууд Photoshop програм дээр нэгдэхэр тохируулгыг өгсөн байна. Одоо JPEG өргөтгөлтэй файл дээр 2 удаа тавшилт хийхэд Photoshop програм нэгдэхгүй харин Windows-ийн Photo Viewer гэсэн програм шууд ажиллаж энэ зургийг нээж байна. Хэрэв би JPEG өргөтгөлтэй зургийн файл дээр 2 удаа тавшилт хийхэд шууд Photoshop дээр нэгдэхээр тохируулга хийгээвэл файлаа идэвхжүүлээд баруун тавчиг маусны баруун тавчиг дараад open with гэсэн цонхноос choose default programs гэсэн мөрийг сонгоно. За энэ дээрээс Photoshop CC 2015 гэсэн програмыг сонгоод окей дарна. За ингэхэд шууд JPEG өргөтгөлтэй зургийн файл дээр 2 удаа тавшилт хийхэд уг зургийн файл маань Photoshop CC 2015 дээр нэгдэх боломжтой болж байна. За одоо PNG зургийн файл дээр идэвхжүүлээд маусны баруун талын тавчиг дараад хэрэв энэ дээр Adobe Photoshop CC 2015 гэсэн мөрөн дээр тавшвал нэг л удаа нэгдэнэ. Харин choose default programs гэдэг мөрийг сонгоод бас эндээс Adobe Photoshop CC 2015 гэсэн мөрийг сонгож тавшилт хийвэл шууд Photoshop дээр PNG өргөтгөлтэй зургийн файл маань нэгдэж байна. Дараа нь тэгээд дараагийн удаа тавшилт хийх болгонд шууд Photoshop дээр нэгдэх боломжтой боллоо гэсэн үг байна. За төгсгөлд нь энэ PSD гэсэн өргөтгөлтэй файл байна. Photoshop-ийн өөрийнх нь файл байж байна. Энийг баруун маусны баруун тавчаа дараад choose default programs гэдгийг сонгоод энэ Photoshop файлыг бол бас бусад програмууд дээр бол нэх боломжтой харагдаж байна. За би эндээс Adobe Photoshop CC 2015 гэсэн мөрийг сонгоод тавшилт хийлээ. Шууд Photoshop програм дээр
NPST гэсэн үүрэгтэлтэй файл маань нэгт холомжтой болж байна. Тэгэхээр энэ Photoshop тэр энэ файлыг PSD үүрэгтэлтэй файлыг нээхэд текстүүд нь бол гурвалжин анхааруулгын тэмдэгтэй гурвалжингууд гарцсан байна. Тэгэхээр Photoshop CC 2015 нь болохоор ямар фонт төр бичигдсэнийг тэр чигээр нь пикселэр нь харуулдаг. А тэгээд эндээс бол зохих харгалзах фонтуудыг нь бол та интернетээс татаад оруулаад ингээд ажиллаж болох боломжтой юм аа.